чи төлөвлөгөө цангилахтай зэрэгцэн улсын авраг малчдын шагналаа гаргаад энэ удаад Улаанбаатар хотод 600 гаруй км хэсэд орших Булган аймгийн Тишиг сум юм аа. Эрдэнэ чимгийн нас мэдээлэл билээ. Олон жилийн өмнө сумын авраг малч болохдоо заавал улсын авраг болондоо гэж өөртөө өдөр бүр хэлсээр энэ амжилтанд хүрсэн гэдэг хэрэг ярьлаа. За Булган аймгийн Могод сумын Баянголуугийн малчин Ив Төвшин Алдирманаар улсын авраг малчин боллоо. За Авцаг хайрхан уулын Арбил Өвтийн голоор нутгтай тед 20 гаруй жил өсөлтгүй малаа мал өсгөж үлдэр өгсөн ашиг шимийн сайжруулалт ажлын байрыг бий болгосноор энэ эрхэм шагналын бодлыг хангажээ. За Могод сум бол Аригны өргийн нутгийн нэг билээ. А манайх бол одоо гуугаар голцоо юу яадаг айрг хийж айрга болдуулдаг а юу 100 болохоор наадмын үед нэг болдуулдаг а тэгээ намар бас гуугаа уяад өвөл бас цагаан сар үеэр болдуулдаг айргаараа л голцоо тэгэл бизнес эрхлэнтэй улсын аврах болсондоо өстэй маш их баяртай байна ах дүүсээ нутг голынхондоо бас ард хэрэгдтэй бас баяр талхснаа илэрхийлээ юу одоо 24 жил мал малж байна. 2017 оноотой. Энэ жил 2000-д болсон. Тэгээ одоо тэгээд залуучуудаанд өдөө мал малж сайхан байхгүй гэж хэлээ да. За энэ жил нийт нутгаар өвлжилт өндөрсөн хатуухан үйл болсон. Харин Булган аймаг өвлөлтөө өвлийг давсан Цөөхөн аймгийн нэг юм аа. За тэр дундаа Могод сум өвлөлтөө сайхан өвлжиж өрн авартай зогсож байна. Аймгийн хэмжээ 3.9 сая мал болжээ. Энэ жил Булган аймгийн маань одоо улсын авраг малчин 8. За газар улсын одоо газар байдлын компани 2 компани. За Пермигээр 1 компани 11 улсын авраг малчин тариалч тулан шалгаж байна. За энэ жилийн тул ажил маань сайхан өндөө сайхан жил болж хавжж байна. Сайхан жил болж өглөөсөн манай болсон манай өвлжилтийн хувьд бол энэ одоо зэсгээс а журмын дагуу үйлчлэлтийн бэлтгэлийг хангасан хангасаа манай малчид бол өөрийнхөө амьдралыг хангасан амжилт хийсэн үүлийг бол өнөртэй сайхан давлаа тэгээд энэ жилд сасцуд багтай сайхан үйл бол өглөө болон өглөө болон за мал аж ахуй газар тариалан төшгөлсөн Булган аймаг өвлөсөн зүүн гүрсэн зуншлах сайхан байсан өрн аварт 1.6 сая төгрөгөө төлгөө төлөө авах тэглээ хангажээ сайн явж байна. Сайн явж байна. Булган аймгийн Тишиг сумын Хожилтоогийн малчин хөрчин гэргийн эрдэнэ чимэг нар улсын авраг малчин болж байна. За Тишиг сум бол бүрээ цаон ихтэй хэдийнээсээ хөдөлмөрч малчт юм уу? За улсын авраг малчин маань 26 жилийн өмнө айл орон болж эцэг эхийнхээ цастаа өгсөн 50 гаруй толгой өгөртэй амьдрал ахугаа хийж байжээ. За манай хаанхаа даав ээж хоёр талын манай аав ээжийн хатарж өгсөн өмч одно гэж 50 толгой мал тайлгар болжлаа 2014 онд залуу сайн малч бол 2016 сумын сайн малч 2017 онд сумын хошоо сайн малч бол 2019 он аймгийн сайн малчин бол 22 он алтан төлөлд хэлсэн бол энэ жил бол энэ жил улсын авраг болсондоо маш их баяртай. За эдний хөхөр адуу болон бод мал төлхөн үсгэж ашиг шимийг нь хөтлөж байна. За улсын хурлын гишүүн Батэнгийн санаачилсан шинэ хөдөө төсөлч үлдэнгөө өгч малын үйлдвэр өгсөн үржил сайжирчээ. За шинэ хөдөө төслийн хүрээнд масууны чиглэлийн хөхөр Булган аймгийн малчин аймгийн хөдөлгөж энэ нэрээрээ чихтийн малаасаа ашиг шим хэмцэн байна. Ах бидний энэ үйл ажиллагааг эхлүүлж байхад тоглолтын үнэ 800 мянган төгрөгийн төлсөн бол одоо 1 тоглолтоо 2 сая 500 хэмжээнд хүрчлээ. Тэр хэмжээнд одоо үнэлэгдэж байна. Дээрээс нь одоо таварлаг байдал нэмэгдээд одоо хотлоо намайг хийх за дараа дараагийн төлийг авъя гэсэн захиалгууд өгөх хүртэлх хэрэгжилж байна. За улсын авраг малчин болсон эрдэнэ очрих бог бол мало хамт өсгөх гэж хичээсэн байна. За гэтэл бэлчээрийн далц хүн бүлгээд болдгүй юм блэ гэж ярьж байлаа. Тиймээс зоригтой шийдвэр гаргаж бод мало хүн өсгсөн. За шинэ хөдөө төсөний үр ачаар малын үйлдвэр өсөгсөгөө сайжруулах шимиг инжтүүлсэн гэж байлаа. Анх тагчдын үлдэхийн булган нутгаас алтан ононы эзэд мөн тодорлоо. Адуу дэрэмгийн олон залуус энэ нутгаас төрөн гарсан юм. Тэгвэл адуу малх хар ухааныг өвлөн тээж яваа сайхан сумын адуусан залуус алтан оноогоо шинэ нутгаас эзэд болж байна.
Задуугаараа хайргараа алдартай Булган аймгийн сайхан сумаас Алтан онгоны эзэн тодорчээ. За удам татуучин Батөршин өрсөн жил дуун сүргэхэд төлийг нэг ч харагдлгүй авч чадсанаар энэ амжилтын амжилтэн болж байна. За одоо энэ чагналыг авах гэж нэгдэл олон жил олон төтгөл гаргалаа. Одоо энэ чагнал төрсөнтэй баяртай байна. Уламжлагтаа төрсөн зүйл болохоор хийгээд төртөг. За аав нь аймгийн алдарт үйлч гээд удам татуучин Батөрших өмнөө зоригтой залууга өсгөж үржүүлсэн байна. Түүний зориг нь 45 жилийн түүхтэй. Алчин хүний хамгийн нэр хүндтэй шагнал бол Алтан онгоны эзэн болохын эзэн хичээд зүтгэж зоригтой өрснөө ярьж байна. За уламжлалт аргаараа гүгэ барьж арга эсэх өндөр дахууга залгуулдаг. Залуухан малчтын дараагийн зориг нь улсын авраг малчин болох гэж байна.